Дэлхийн амгалангийн айлтгай болсон нэвтрүүлгийн шин дугаар танд хүргэж гэж байна. Өнөөдрийн болзанд хууль зүйн сайдлсан мөнх оргилтой ярилцахаар урилаа. Тэгэхээр зочин ба нэг одоо л спорт зааланд найзуудтайгаа сагсан бөмбөг тоглож байгаа юм байна. А түүнийхээ дараа наадтай уулзъя гэсэн. Гэхдээ одоо үргэлж ажил хэрэгч байдлаар одоо үзэгчдэд танил болсон энэ эрхмийг арай өөрөөр үзэгчтэй харуулах нь сонирн болов гэж би бодлоо. Ингээд зочин дээрээ очиж уулзцай. Хамбано. За тоглолт нэлээ ширүү өрсөлдөлтөд орж байгаа шүү. Таныг дуудах гээд ерөөсөө таа чи. Олж харахгүй шүү бид нэрийг. Бид нар нэг үзэхлээр нэлээ үзэн шүү. Аха. Дандаа. Аха. Багын найзууд. Аа за. Зарим манай 10 жилийн хүүхдүүд байна. Аха. Аха. Зарим нэг сургуульд Москва танцуулж байсан хүүхдүүд байна. Манай сагсан бөмбөгийн холбооныхан байна. Аа за за. Дандаа багын найз нар. За та хэдэн жил тоглож байна сагс? Бид байгаа юм аа. 15-20 залуучч мэдэр бүгдээрээ л багасаал тэгээд 7-8 нисгэл тоглоод эхэлсэн. Манай энэ дотор 2-3 спортын мастер байсан, сагсан спортын мастерууд байна. Хамгийн гол нь найз нөхдүүд үерхээд тэгээд 7 өнөخت 2 удаа цуглараад хөсөө гаргаад тэгээд дараа нь мастер юу гэдэг вэ? Тэргээ ярьцгаагаад сайхан үерхэж байна. Тэр одоо бараг 30 үчин жид өргөж байгаа л найз дээр зүгээр. Таны хобби юу эсвэл одоо тууштай хичээлж байгаа спорт юм уу? Хобби, хобби. Аха. Тийм, спортын амжилт гаргаж чадахгүй ч гэсэн. Хамгийн гол нь хөсөө гаргана, эрүүл мэндэд хэрэгтэй, жингээ барина. Тэгээд найз нөхдтэйгээ. Тийм. Та чи хүндэр метр хэд вэ? 80 штэ. Аха, их хүндэр саксны гавья байгаа хаа, тийм. Ямар юм бэ? Баггүй. Баггүй. Тэгээд зүгээр гэж бол та ярилцчих юм байна. Гэж бол баггүй. Жингээ барина. Аха. Тэгээд Мөн ч зарим нэг жимд ороод замдар бүгд өгдөг шүү дээ. Эсвэл ингээд штанг өргөд бир чаддаг байхгүй. Аха. Замдар бүгдээ нэг өөртөгтэй юм шиг санагдаа. Энд зүгээр олонлоо орилдоо, ташралдаад, зармархтаа маргаад имэлдэд тэр нь илүү гоё байгаа. Аха. Аха. Дадаа нэг хэдэн удаа тоглосон. 2 удаа тоглосон байна. Хоёр удаа тоглоод тэгээ заримдаа тоглосныхаа дараа нэг зам чөтөттэй гарч нэг айхгүй юм. Тэгэхдээ тэгэл бүгдээ ажилтаа төрөлтөө хүмүүс юм чинь. Тал тал тийш хараа явчихна. Тэгээ дараагийн тоглолтыг хүлээгээс Стресс тайлхаас нэг хэлбэр үү? Тэнцвэр яах вэ? Хамгийн том хэлбэр шүү дээ. Тэгээд төсөө гаргана гэдэг чинь хамаг стресс. Эхний дотоо одоо тэр хорт хоц юу гэдэг. Миний бие организм шигж байгаа бүх юм аль гаргаа хэлж байна. Тань гүйж яхад ардаас ч хараад танихгүй юм байна. Эмүүдэнтэй мал гадаа хэлэх. Жаахан таагүй байсан юм шиг. Өөр чинь заримдаа бид нар гоётон бахад бид барьныхаа гадааг сахсдаг байхгүй юу? Тэгэхэд одоо бодоход Айгүй юм байсан байгаа юм л да. Тэгээ хүүхэд 20-аас 20-той хүүхдүүд багч нэх өвөө өрөөл. Өвөө оршоо тагладаг байсан. Одоо бодоход тийм 50-52 одоо миний үйл юм багхгүй. Өвөө мөртлөө айгүй сайн тагладаг байсан байхгүй. Тэгээ сүүлийн сонсож байгаа юм. Москвагийн Локомотив тагладаг байсан. Аха. Тийм ба. Спортын олон улсын хэмжээний мастер хүн байсан байл. Аха. Тэгээ бодоод би боддог байхгүй. Өвөөсөө спортын төрчмөс агсан бөмбөнд зөвхөн өөрөө өөртөө тааруулал хичээлж яхад Бүгд насны юу яахгүй юм бэ? Хязгаар байхгүй юм байна. Та сагснаас өөр ямар спорт хичээл чинь? Тэгээ өөр нэг юмар амжилттай шүү дээ. Йогаар бас хичээллээ гэдэг юм шүү лээ. Би йога ч яах вэ? Зүгээр сүлээд гэрэл дөрөнгөөс батмагаас би жоохон бэлсээс ороод. Зүгээр тэнийг хав арт минут. Том бэлсээс үүдэх хүмүүсээ хайжвал бэлсэл гэж хэлэхэд хэцүү л дээ. А гэхдээ л бас нэг анхаарал төвлөрүүлээд 5 арт минут. Сух тэр бас зүгээр юм билээ. Тэгээ энэ хоёр спортоор хичээлж юм да. Аа, за дотоодын лигийн тэмцээнүүдэд бүгдийг зохион байгуулад явуулаад гадны дотны тамирчдыг авчираа дасгалжуулагч нарыг авчираад нэлээд нисээ. Тэрнээс хойш 12 оноос хойш сагсаас их л эрчтэй хөгжиж штэ. Та нар харж байгаа бол ялангуяа одоо залуучууд бүгдээрээ YouTube, интернеттээ ухраас бид нар үргэлж шиг биш. Бид нар ч хөөх байхдаа сайн дээр орсын телевизээр жоох юм үзэн штэ, тэ.
бол хүүхдүүд чинь бол чад өр болсон байж тээ. Жохол техник одоо нөгөө суур гэж ярьдаг шээ. Фундаментал бэлтгэлээ базаачих юм бол суур техникээ сайжруулах юм бол таа ч ямар төвшин давхар хүүхдүүд зөндөө харагдав. За одоо залны цаг дуусах юм шиг байна тийм үү? Хоёулаа цайлангаа ярилцъя л да. Тэгээд тэгээд. За таныг хүлээж ээ. За тэгээд. За найзууд бол бацаатай тоглолдог гэсэн үү? Тийм. Тэгээд хөрөгтэй л хоорондоо үзчихэж шүү дээ. За өчигдөр хүүхдийн эрхийг хамгаалж халуун өдрөөс хүүхдүүд яаж ярилцсан та? Гэртээ бид нар чинь болцоол гэртээ тэгээд хоол хийж өгөөл, торт хийж өгөөл. Аа, хэдэн хүн? Аа. Хэдэн хүүхдтэй вэ та? Би 3 хүүхдтэй. Аа, за. Том охин маань их сургууль төгссөн жил. Тэгээ 2 бандтай. Аа. Баган дөрөвтэй. Аа, баган гэж авах юм байна. Тий. За, нэг охин 2. Нэг охин. Нэг охин 2 хүүхдтэй. Аа. За. Манай хүүхдүүд гайгүй байна. Аа. Хэрхлүүлэхгүй шүү дээ. Тэгэл. Өөрсдөөч нэг хайхтар эхэлж байгааг болохоор хайхтар хэрхлүүлэхгүй. Аа, та гэр бүлдээ хэрэг цаг зав гаргаж байна. Одоо ажил ихтэй амжилттай хүмүүсийн нэг дутагдал нь гэр бүлдээ цаг зав зарцуулж чадахгүй байна гэж нэг өөрсдөө хэлдэг дээ. 12 оноос хойш л их цаг зав гаргаж байгаа шүү. Тэгээ сайн тал нь. Аха. Тэгээ сайн тал нь тийм байгаа. Аха. Энэ замиг ийм ном чөлөө цагаараа нэг энэ номыг уншаад дуусгачихсан, ийм юм хийчихсэн, хүүхдүүдтэйгээ цаг өнгөрөөч хийсэн гэсэн. Тэр нөхцөл болцоогоо бүрэн ашиглаж байгаа. Мм. Цаг их өнгөрүүлж байгаа. Аха. Та гэр бүлийнхээ үний талаар танилцуулаач. Америкт банкнд ажиллаж байсан эмэгтэйг одоо амралтаараа их орондоо ирсэн байна. Авч үлдээд явуулаагүй гэж сонсч ирсэн юм байна. Тийм. Манай гэр бүлийн хүн бадам цэцэг гэж эдийн засгч бүсгүй дээ. Тийм. Манай бадмагийн аав жүлдэрийн гавьяат ажилтан зашүлжээгээд Захаан аймгийн Эрдэнэ хайрхны хүн бий. Аха. Хүмүүс холцсон юм. Уяач 5000 лаа уяач дашүлзий ихлээр сайн танд яа. Манай Батмаг ээж завцлагаад Ус аймгийн Тэс сумын уугуул ийм юм зөвч хүн байгаа. Аха. Тийм. За, танилцчихсэн түүх. Танилцчихсэн түүхгүй л санаа санаа. Яагаад тэр мундаг бүсгүй тийм мундаг ажилтай эмэгтэй Монголд үлдчихв байдаг яаж гайхаад байна л та. Манай хүн гэр бүлийн гачигдлаар 2002 онд Монгол дээрэд нэг хагас жил болсон юм. Аа за. Тэгээ хагас жил болж байгаа хоорондоо юм аа. Дэлхийн банк, Америкийн нэгдсэн улсын хөгжлийн сангийн шинэ банк төсөл дээр ажиллаад. Аха. Тэгээ тэр нь Монголд одоо энэ актуарч гээд ярьдаг шүү дээ. Одоо баатгалын эрсдлийг тооцоолдог. Аа за. Математикийн шинжилгээ ухаан юм да. Аха. Тэрийг Монголд нэвтрүүлэх ажилд оролцсон юм жишээ. Аа тэр үед би яг 2002 онд хувь зүйн дотоод гэргийн ДЦД ажил хийж хагаад баатгалын хуулийг боловсруулах ажлын хэсгийг ахлагчаар ажиллахгүй. Аа за за. Баатгалд ч одоо тэр актуарын онл актуарын тооцоогоод ингэ чухал юм байдаг. Би аа байдгүй. Аха. Тэгэд би дэлхийн банк руу очсон та. Тэгвэл би энэ яриад байгаа юм чирээс ойлгохгүй маа. Хууль ихэд ойлгохгүй. Та нар нэг энийг надаа англиар биш монголоор тайлбарлаад өгч хөрнөх хүн явуулаач. Тэгвэл яг тийм хүн байгаа бид. Энэ нарийн ширээний тайлбарлаад өгөх хүн явуулъя гэж. Тэгэд анх бодмотойгоо танилцчихсэн. Аа зөв зөв. Би тракторын одоогоорч ойлгохгүй байгаа. Яг одоотаа хэлцэн дүрүүл болсон. Аха. За хоёулыг алхаж байгаа хэсэг бол хотын маань бас нэг л Айтайхан тогчлттой газар тий. Энэ манай аавынхын дүүд ээ. Энэ манай Скотер дүүргийн 7 дугаар хорвол та энэ манай аавынхын өндөр тий. Манай найз нар энэ би энэ өөрөө 7 өнөрт 2 удаа ирж тоглоно. Тий. Аа энэ бол одоо өсч өссөн төрөсөл газар да. Манайх би өөрөө микро өгч штэ. Тий. Би 2 дугаар юм микро 2 дугаар юм өгөх таггүй. Энэ хаваар л ингээд божиж өсөлтөрсөн газар да юм бол. Ер нь бол ташин дээрээ талхаад байгаа юм байна шүү. Одоо ингээд дуусчихвэ. 7 өнөртөө 2 удаа найз нартайгаа юм тоглолцоо. Тэгээд оройд нь аавахаараа орсон 2 ус олцоод, найр лавшаа ичээд, тэгээд аавч өөртөө өсөлчөөд тэгэхэд явдаг юм уу? Уламжлалтай хүн ба. За, хэр ачлалтай хүү байна? Ачлалтай, ачлалтай. Гэтэл мэдээж бид нар яаж өсөлтөд, яаж нацлалтад аавынхаа ачааг хариуч чадахгүй шүү дээ. Аа. Гэхдээ аавч хоёроо нэг сэтгэлийн бүтээгээд нэг баян үзэгдээд тэр амнаар нараад яриа өөрийн сонсоод тэглэв яах вэ? Таныг улсын хурлын гишүүн, хууль зүйн сайд байсан гэдгээс өөрөөр мэдээлэл ер нь их хомс байх юм. Та ер нь нутаг ус аль чигийн хүн бэ? Аавынхаа тухай, баг насныхаа тухай яриач. Манай аав Наван садвын цэнд гэж хүн байдیں۔ Одоогоор хэмч хүн л дээ.
Улаанбаатар аймгийн халдсан сумын уугуул манай аав 13 улаа маш олоола ийм хүн байгаа. Манай ээжийг Баатар эвшүүх хүүгээд Ховд аймгийн Дарив сумын хүн. Тэгээ манай аваачаар хоёулаа нэг нь Сухбаатараас нэг нь Ховдоос ангахын дэдэд танилцаад гэр бүл болоод 64 онд гэр бүл болоод 64 онд би төрсөн. Тайлын том юм байна тий. Тайлын том. Эцэгхээс хэдүүлээ энд. Эцэгхээс хоёулаа. Аа тэгээ манай аваачаар нөгөө 64 онд сургууль төгслөө тэр үед чинь залуу эмчнэрийн чинь хөдөө томилтоор явуулдаг. Тэгээ манай аваачаарыг аав нутаг Сухбаатар аймаг руу томилтоор 2 жилийн томилтоор явуулаа. Тэгээ би Сухбаатар аймгийн баруун хотод тотод төрсөн. Аав чи ерөн хоёулаа эмч. Гэтэл та эмч гэдэг мэргэжлэг бол өвлөөгөө хуйлчилсан. Яагаад хуйлчилсан юм бэ? Би сургуулаа төгсөө 82 онд төгсөөд тэг чи 82 онд чи нөгөө дөрөв групп тухаж шалгалт авдаг байсан шүү дээ. Тэгээ манай нэгдүгээр групп төвх нийгмийн ухаанууд, тэг олон улсын харилцаа, сэтгүүл зүй гэдэг ийм тэгээ би шалгалтаа өгөөд одоо энэ хүмүүлгийн дэд сургууль тухайн үеийн 2-р сургууль дээр шалгалтуудаа бүгдийн эхлэг гайгүй өгсөн. Тэгэд нэгэр бичигдсэн л дээ улсдаа. Тэгээ ямар сургууль авах уу гэд сонгосон. Манай аппетор харж агаад тэгэхэд Прагид Карл Х сургуулийн сэтгүүлчин анги, Ленинградад сэтгүүлчин анги, хуулийн ангууд бас байсан. Тэгээд бид тэр Прагийн их сургуулийг сонгочоод миний хуурийг авах гээд оцсон чинь нөгөө хуур авахгүй өөр хөөхтөд өгцөө. Тэгээд гэн юу бас яасан гэдгсэн чинь нөгөө өөрөө чинь материалыг гадаа жамнаас аваа явцсан гэдэг. Тэгээд гадаа жам дээр оцсон чинь бид нэг жил өөрөө чинь сонголоо. Та 23-ыг онцлогсон юм байна. Энэ шалгалтаа сайн өгсөн юм байна. А тэгэхдээ нэг нөхцөлтэй. Та Москвад мөө Киевт олон улсын хэлтэн дээр сургуульд явна. А цэрэгт нэг жил явах уу гэв. Тэгээ яагаад зэрэгт явж байгаа ингээ асуусан чинь нөгөө одоо хэрвээ та зэрэгт явахгүй бол орсолны дээд сургууль нэг жил хилний бэлтгэл хийх юм байна. Тэгэд угаасаа 10 жил орсол дээр хичээлээ залгасан хүн чинь тэнд бэлтгэлд сурна гэдэг чинь хийх юм бол болох байхгүй. Үндсэндээ дампуур л гэсэн үг шүү дээ. Хийх юм байхгүй. Нөгөө тэгээд. Тэгэд баян чанд дунд нэг жил зэрэгээ албаагаад. Тэгээд 83 онд олон улсын хэлтэн дээд сургуульд явсан. Сонь түүх болгож ярихад тэр 82 онд 83 онд Москва голоос ассистент дээр сургуульд 15 хүүхэд явсан. 15 хүүхдээс тэр үеийн төр засаг тийм ээ. Ер нь залуучуудаа дэмжиж, залуучуудаа дэмжихтэй болж өгөл одоо энэ болцоо муутай. Хотын байлаа гэхэд одоо юу гэдэг гэр хороолоос эсвэл хөдөөнөөс гэхдээ сурлах сайтай. Жохол дэмжиж өгвөл өөртөө одоо ажил амьдралаа аваа явахаас гадна улс төр засагтаа мартамдээ хэрэг болохоор ийм залуучууд байна гэж сонгосон. 15 залууга сонгоод тэгээд хөдөөнөөс 10 хүүхэд, хотоос 5 хүүхэд, тэгэхээр хотын 5 хүүхдийн 3 нь бүтэн үн чинь. Аа тэгээд би дээр нь тэр нөгөө нэг конкурс нэгээр орсон. Аа дээр нь бас нэг залуу миний араас конкурс 2-оор орсон залуу. Ингээд бидний 15 хүүхдийг сонгоод сургуульд явуулж ийш. Тэгээд нэг би нөгөө зориуд яриад байгаа нь ер нь ингээд нийгэм болцоотой болцоогүй чадaltaй чадлгүйгээд янз янз байхт нь чадaltaй да. Чадaltaй тэгсэн мөртлөө жоохон болцоо муутай хүмүүс яг ингээд дэмжээ явдаг. Тэр үеийн тэр төр засгийн нарийн ухаан гэх юм уу, бодлого гэх юм уу, энийг бид нар ер нь авч өвлж хэрэгжүүлж юмэр юм байна да гэж би өнөөдөр ингээд эргэл бодож яхад. Тэгээ сүйд нь би сонсоод асууж исэн чинь тухайн үед гадаад хэргийн амнаас бүр хөдөө зориудаар хүмүүс Ахмад одоо туршлагатай дипломатууд биш үү? Тэрийг бүр хөдөө томилтоор явуулдаг байсан юм бэл. Аймгийн төвүүдээр явуулаад судлах сайтай хөөгтүүд чинь үзээ харыг уулзаад яриад тийм ээ. Тэгээ одоо энэ тим маягаар сонгогдоод өнөөдөр төр засгийн өндөр ажил бол паша явж байгаа олон хүмүүс байна шүү дээ. А тэгэд дэмжиж туслаагүй бол тэр хөөгтүүд юм болцоо гарахгүй шүү дээ. Тэгэхээр энийг цааш нь ер нь бид нар ямар нэгэн байдлаар үргэлжлүүлж хэрэгжүүлж явах хэрэгтэй байна гэсэн бодол төрдөг. Танай өхөн бол азтай хүмүүс гээд байгаа шүү дээ. Төгсөөд одоо гадаадд улсын зардлаар сураад ирээд ажлын байранд бэлэн байсан гэдэг тийм. Бүхэл үеэрээ яг тийм сонир үе тарчдаг аахгүй тийм. Манай үеийнхэн бол аз хүүгээд байгаа сургууль ихтэй зургал дарах болсон төлбөртэй болсон. Төгссөн чинь тэтгэлэгтэй болсон гэдэг. Бид нар нэг манай үеийнхэн хаяа суглаад ярихлаар манай найз нар л да. Суглаад ярихлаар хоорондоо ярьдгийн. Бид нар ер нь их тийм азтай хүмүүс юм аа. Сонин нийгэм асар их нухчаан дундуур савлгаан дундуур явж хахад бид нар энэ нухчаа савлгааных нь одоо нэг бодлын
хамгийн торгой ерөн дээр нь нөгөө бодлын хамгийн их болцоотой үе дээр нь таарчжээ. Тэгээд бидний нийгэм дээр нь их өртөө хүмүүс гэж өөртөө үздэг. Өөрөө төлж явах хэвээр. Төлөх хэвээр гэж боддог. Манай ялангуяа энэ 60-аад оныхан, 50-аад оныхан, 60-аад оныхан. Бодоод үзэлтэй. Социализм гэж байж хахад социализмын тэр чанартай өндөр мэдлэгтэй багш нараар тийм ээ чанартай боловсрал эзэмшээд бүх төлбөрөө даалгаад өөрөө ч чадчихвэл өөрөө л мэдчихвэл өөрөө л хичээж ивэл тэр төр засагч нь чи болж гинэ чадж гинэ хичээж гинэ гэд чамаг дэмжиэд сургууль соёлд нь явуулаад эрэхт нь ажлын байраар хангаад тийм ээ нэг хэсэг юм бүтэн үе гарлаа шүү дээ яг бидний дараагийн үеийнх их хэд яг өөрөө ч хэлж байгаа их хүнд байдалд орсон л та гадаад харилцааны яамд нэг удаан ажиллаагүй Америк нэгдсэн улс руу томилогдож ажилласан мэт л ч тийм. Тэгэхээр бас нэлээд шилдэг боловсон хүчнүүд нэг ухраас тэгж хурдан томилогдсон болов уу гэж би хараад байгаа. Айхтар шилдэг нь ч юу аах вэ? Зүгээр олон улсын харилцааны дээд сургуулиа би улаан дипломтой төгссөн л да. Тэр жилдээ манай бид нар 15 хүн яваад 13-аа төгсч ирсэн. Тэр 13-аас би улаан дипломтой. Тэгэд тухайн үед одоо ч гэсэн гадаад харилцааны яамд гадаад хэргийн яамд хамгийн нэг талаас нэр хүндтэй гэдэг юм уу нөгөө талаас ачаалл ихтэй болцоотой ирээдүйд өсөх чадaltaй гэж үздэг залуучуудаа нь хоёр хэлцэл газарт өгдөг байхгүй нэг нь олон улсын байгууллагын хэлцсгээд тэр нь одоо нэгдсэн үндэсний байгууллага ЮНЕСКО ч гэдэг юм уу дэлхийн эрүүл мэндийн байгууллага гэдэг юм уу олон улсын том том байгууллагууд ба шүү дээ эдгээрийг харьцуулсан нэг том газар байсан а нөгөөх нь бол гэрээ эрхийн хэлцэл гэж энэ хоёр хэлцээр нэгэн дээр намайг тавина гэж ярьж байсан. Тэг олон улсын байгууллагын хэлцээд ажилд орсон. Чи өглөө ажил дээр очиод орой 11 л гэл тарна штт. Сайд гомсрын сайд газрын дарга Эрдэнэчлэн. А яг миний хариуцч ажиллаж исэн нэгж нь болохоор Нью-Йорк дахь нэгдсэн үндэсний байгууллагын банкны төлөөлөгчийн газар байхгүй. А банкны төлөөлөгчөөр дүгүрсэн сайд томлогдсон. Тэг чи дандаа л хурууд байгаа байхгүй. Нэг өдөр юм уу хоёр өдөр л чимээг болоход тэгэл дүүе сайд чинь телекс явуулна шүү дээ. Яачуу? Яагаад хариу өгөхгүй байна? Энд дээр ямар хүн суугаад, ямар хөөхт суучаад хариу өгөхгүй ингээд ажил дараад байна гэ. Бүр юм болно шүү дээ. Нью-Йоркос дүүе сайд тийм бичиг өрүүлчихв. Гэжигнээд омсрын сайд дөнгөж сайд болсон байсан. Бас их шаардлагатай. Тэгээд гурван том хүний чинь дор бич нөгөө бүх гар хурууных нь үзүрч зарагж байгаа бичиг сайчгийн хилд бэлдэж анхны одоо нөгөө орос орны болванк гэж ярьдаг шүү дээ. Анхны Монголоор бол анхны төсөл төсөлч гэж тий. Төсөл болохын тулд тий чинь 4-5 шат дамжлагаар дамжин шүү дээ. Би чинь бүр анхны одоо хамгийн ихний ноорг нь хийж байгаа байхгүй. Тэгээд эхнээсээ ахгүй л одоо дарганаас чи харж байгаа өөдөөс хар сууж байгаа ингээл ураал буцаа. Үгүй шүү дээ. Засахч юу? Засах юм байхгүй байхгүй. Юуг нь засах бүгд нэг хар сууж байгаа ингээд урчаад буцаагаа бүгэн А зарим чулууд чинь тэгэл аажим аажмаар нэг 2-3 дахь жилдээ бол нөгөө дарга зэрэг нар жоохон ингэж харж байгаа ганц нэг ус усэг застдаг болоод ингээд тэгэл нэг ажлын дүртэй болсон да. А нөгөө талаас энэ гураар заалгасан учраас харцсангу хурдан өссөн л дөө. Нөгөө тал айгүй ацтай байгаа байхгүй. Та анх ажлын гараа эхэлжсэн гадаад харилцааны яамд 22 жилийн дараа сайд нь олоод иргэд ирчихсэн. Тухайд юу бодогдчихсэн бэ? Эхэл сон сэтгэл төрж исэн. Би анх гадаад хэргийн яамны тухайн үед гадаад явдлын яамны босхийг 1982 онд алхаж исэн. Тэгээд дараа нь 2004 оны 9 сард өөрөө сайд болоод тэр хөрөнд нь орсон. Өөрөө бол үндсэндээ хөвөрөө гэж байгаа юм чинь. Тэр шийч өөрчлөгдөв. Хаан туур гомур самт ширэл жоохон өөрчлөгдсөн. Тэгээд сон сэтгэл төрд юм бэлээ. Яаж одоо энэ ажлыг аваад тэр том дипломат төрийн зөвлөлтнүүдийн хийжсэн ажлыг тийм ээ нэг нүүр улаалгахгүй хүн тэдний хэмжээнд хүрдгүүмээ хахад дутахгүй хүн шиг хийж хүү гэдэг тийм л бодол төрд юм би. Та сайдэр эргэж ирэхдээ зүгээр ч нэг эргэж ирээгүй ганцаг дүүрэн ирсэн гэж болно тийм ээ. Харвардыг төгсөөд дэлхийн хэмжээний боловсрал эзэмшээд эргэж ирсэн. Харвардд сурсан хэд дэх монгол хүн бэ та? Хойд нэг олон сурж амжаагүй байсан байна. Гуравт нь байсан махад. Хойлын сургууль сурсан. Гуравт нь. Харвардд сурна гэдэг бол нөгөө санхүүгийн асуудал маш чухал гэдэг те. За хэрэв аргийн хүн бол төлбөрийн төлөө сурч чадахгүй бах. Магадгүй таны хүмүүс за улсын мөнгөөр сурчаад ирсэн болов уу гэж харчиж магадгүй. Улсын мөнгөөр сураагүй. Бас л аз л да. Ямар аз гэхэлэр би 90
4 онд шалгалтаа өгсөн. Харууд хуулийн сургалт орё гэдэг. Тэгээд 94 онд өгөөд ороод тэнцсэн. Тэгсэн чинь гадаа замнаас эрдэнэчлэн сайд гомсрон сайд эднэр нэг жил миний томилтыг сунгацсан. Тэгээд би томилтоо сунгаад 95 онд орсон баггүй. Хуулиар сурмаа санагдаад нэлийн хэдэн сургалт өргөдлөгцсөн баггүй. 14-5 сургалт өргөдлөгөөд аппликейшн өгөөд тэгээд баг ихэнхэд нь орцсон. Тэгээд хоёр сургууль надаа бүтэн scholarship буюу тэтгэмж олгоё гэдэг. Тэгээд харууд болохоор бид нар чамд тэтгэмж олгож чадахгүй. Тэтгэмж өгч чадахгүй. А чи зүгээр яг хуу бүр хэцүү байвал бид нар чамд нэг 3-4,000 долларын тусалцаа үзүүлье. Тэгээд жилийн зардал нэг 40,000 доллар болсон л тоо. 40,000 долларс чинь манай аав алдарт өвчин ба штэ. Тэгэн улаан бурхан менингит янз бүрийн бүх алдарт өвчнөр басар ажиллаж байгаа нэгэн дэлхийн олон улсын дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөх хэмжээ энэ төр ажиллаж байсан. Тэгээ өөрөө нэг машинтай болох гээд амдэрлэх нь тэрийнх нь мөрөөдөл гой машинтай болох байхгүй 100,000 доллар цуглуулсан. Тэрийг надад өгөөд юу чи юу гэсэн үг наатахаа өгөөд. Тэгээ нэг хоёр найзаас нэг 5-5,000 доллар аваад. Тэгээд тэр үед надтай хамт элчин сайдын яамд ажиллаж байгаад нэгдсэн үндэсний байгууллагт олон улсын байгууллагт ажилд орсон манай нэг найз ач цаазаа гэдэг нь хоёр бидний хоёр найз үүдэг байхгүй. Тэгээд тэр хоёр бол бидний бодлоос чинь өндөр цалинтай. Тэгээд тэр хоёроос нэг 20,000 доллар зээлээд тэгэл сургууль төгссөн дөө. Тэгээд сургууль төгсөөд эхнийхээ салангаар юугаа зээлүүдэд төлөөд яг уу нөгөө сургууль төгсөөд хуулийн компанид орохлоор чинь хуулийн компани нөгөө хилцээр хийдэг. Тэгээд хилцээр дээр энэ би ийм зээлтэй. Одоо манайхаар бол хөрөнгө орлогын хөдөлгөөн шиг үгүй шүү дээ. Тэгээд би ийм зээлтэй. Бинийг төлөх ёстой. Таны мэд цалин гарч юм бол би шууд төлж чадахгүй юм байна. Тэгм учраас надаа та нартай гэрээ байгуулсны нөгөө бонус гэж байдаг. Сайнын бонус гэдэг. Сайнын бонусыг энэгээрээ би зээлээ төлье гэдэг. Тэгсэн тэгээд. Тэгэл ажилд ороод зээлээ төлөд. Шилдэг ихтэй сургалтаа төгсөөд суралцсан. Одоо Монголын сургуулиудыг та харьцуулж үздэгэл байх та бодвол тий? Ямар хөө дүр зураг харагддаг вэ? Яагаад тэр сургуулиуд ингээд дэлхийд шилдэг байгаад тий? Анхны лекц ороод дараа нь семинар ороод багш хийснэг буцаагаад өөрт нь одоо өөрийнхөө мэдгээр л ярьж байгаа шүү дээ. Эхэл мундаг илтчээд ярангууд одоо Gerald Fruk гэдэг том профессор одоо ч гэсэн багшлж байгаа л да. Тэр багш гүй хөө хөө жоохон байж тайвшир. Чи миний заасныг миний лекцээ буцаагаад надад яриад ах юм аа. Би тэрийг чамар залах хэрэггүй шүү дээ. Би мэдэжин. Харин чи миний лекцийг юуг нь шүмжлэлтэй хандмаар байна? Юуг нь зөв гэж бод, юуг нь буруу гэж бодож байна? Яагаад энийг чи зөв гэж хүлээж аваад байгаа юм? Хоёулаа нэг маргалдаа л да. Чиний зөв байж болох уу? Миний зөв байж магадгүй. Маргалдчих чи дундаас чүвтэрийн дундаас үнэн төрүн штэ гэдэг. Энэ маргалдах гэдэг нь заавал муудалцах хэрэлдэх гэсэн утгаараа биш штэ. Нийтгэлцэх. Өөрийг өөрийн болгохын тулд олон өнцгөөс нь харц сурах. Энэ л биднэрт одоо их тутмаг юм уу да гэж. Тэ? А ийм хүмүүс гадаадын өндөр зэрэглэлийн одоо тэр Харвард нь ч вэ, Йейл нь ч вэ, Стэнфорд нь ч вэ, тийм үү, Оксфорд, Кембриж нь ч вэ. Яг ийм хүмүүс хүмүүжүүд сургаж чадаад байгаа учраас тэр сургалт төгссөн хүмүүс нь илүү амжилттай төрөөд байдаг. Тийм учраас тэндээс одоо энэ Зукерберг нь ч вэ юм уу, Билл Гейтс нь ч вэ юм уу, тийм үү, төрөөд байгаа байхгүй. Тэгээд тийм хүмүүсээс Facebook, Microsoft нь эсвэл Apple нь гараад байгаа байхгүй. Энэ л одоо миний бодлоор монголчууд бидний энэ боловсролын системэнд хүүхдүүдтэй хандж байгаа хандлага, эцэг эхчүүд, багш нар тийм ээ, хүүхдийг багаас нь сургууль хүмүүжүүлэх, багаас нь хүн болгохдоо хүүхдийг хүүхд гэдэг утгаар нь биш, хүн гэдэг утгаар нь энэ тэр хүүхд дотор өөрт дотор нь бүхэл бүтэн ертөнцийн явж байгаа аяас нь байж байгаа. Энийг яаж хөгжүүлж гаргах вэ? Тэр хүүхд өөрийнхөө үзэл бодлыг, өөрийнхөө санаа бодлыг яаж чөлөөтэй илэрхийлдэг? Тэрийгээ яаж хамгаалж чаддаг? Тэрний хөдлөө зогсож чаддаг. А тэгээд маргалддаад мэтгэлцээд дундаас өмнгийг олсныхаа дараа тэрийгөө өөрийн болгож авч амьдралынхаа турш дагаж явж идэг. Энэ ухаан, энэ бол асар их гүн ухаан байгаа байхгүй. Асар их одоо юу гэдэг амжилтын нууц. Энд л одоо бид нар хүүхдүүдэд сургамаар байгаа.
Тэгэхээр та яг нашумжлаад байгаа системээр өөрөө сурч боловсрч хүмүүцсэн шүү дээ. Харвардад очиад та одоо дасан цогцоод хэцүүсэн үү? Амаргүй шүү дээ. Амаргүй. Банкны лекцэнд орохчл айгүй цочиж байгаа юм чинь. Бид нар чи хизээч тэр сма тэр том профессор орж ирэл лекц уншиж ах чинь оюутнууд зогсож байгаа шууд оо тэр чи наадах чи би бол шал худлаа гэж бодож шүү. Яа гэвэл нэ шүү дээ. Гэл ингээд шууд ерөөсө чөлөөтэй гайхаж байгаа юм чи. Хаана ямар монгол сургуульд юм уу тухайн үед Улбот улсын ихтэй сургуулиудад тийм ээ. Тэр том доктор профессор чинь ингээд тас цохол оюутнуудын дундуур нь ороод ирэхгүй шүү дээ. Тэгэх юм бол нөгөө багш чи уурал нагуул тэр хүмүүс чи хөөж явуулна шүү дээ. Ямар ч юм байхгүй. Багш нь шууд зогсоол. Тэм үгэл нөгөөдөгтэйг яг өөртөө адилхан доктор профессор хүмүүстэй маргалдж байгаа юм шиг асар хүндэтгэлтэй хоёлаа маргалдаал. Тэр нэлээ маргалж яасна. За хоёлаа энэ сэдвээр дараа нь өргөжлүүл. Ер нь бол гал ингээд цаашаа хичээл өргөжлөө явдаг. Хэцүү. А тэгээд тэнд сурж байгаа хүмүүсээс чи надаас тухайн бас яг тийм юм ихэд байгаа байхгүй юу? Өчиг юу гэж бодож байгаа нөхөр хүлээв. Гэхдээ би чинь нэг хүний хэлсэн юмгаар тунгаа шингээж авах гэж байгаа нөхөр шүү дээ. Тэрний шир өөрөө нэх бодох гэдэг юм байхгүй шүү дээ. Тэгэхээр чинь ихэд байгаа байхгүй юу? Бод, сэтг, намайг шүүмжил. Би чамтай мэтгэлцээ маргалд. Тэгээ хойло энэ дундаас юм олё гэдэг. Энд сурахад амаргүй. Нэг жил жил 6 сарын дараа бол аянда дасаад ирд юм бэлээ. Аз эхний хэдэн сар бол хэцүү шттэ. Тэг яг нэг шалгалт нь бас яг юм байхгүй юу? Харвардыг төгсөөд та тэнд хэдэн жил ажилласан юм? Бид энэ жил жил 6 сар хуулийн компанид ажилласан. Нэг удаагүй их орон дээр гээд ирсэн мэн тий. Тэрээр санаа за ер нь Монголд очиод байгаа. Тэг Монгол дээрэд хоёр Америк нацтайгаа хамт хуулийн компанид ажилласан хоёр Америк нацтайгаа нийлээд нэг Монгол нацтайгаа нартаа хамт Москвад бас хамт сурж байсан. Манай эдшгэд найз бид дөрөв нийлээд хуулийн зөвлөгөөх компани байгууллаа. Тэг нэг хоёр жил хагасан. Ажиллал 2000 онд хуульч дотоод хэргийн децадер томлогдсон та. За тухайн үед хууль зүйн сайдаар нэм дөрж ажиллаж ирсэн. За нөгөө хадаарааштай шаргатсан чон гэдэл илдвэр хилэгддэг энэ айхтар хүний хажууд очиход танд ямар байсан бэ? Та тэр хүнээс юу хэрэг их сурсан бэ? Анх очиж яхад хүмүүс залгаад яриад одоо яана чи сэтсэн хүн дээр очилоо одоо гэхэл би ч бас таньдгүй байсан телевизээр л харж ирсэн. Телевизээр л цавцсан. Их л айхтар хатуу ширүүхтэй хүн байсан. Яг тулаад ирээд хамтраад ажилласан чинь харин ч их зөөлөн. Энэ одоо ивиг их олох гэж оролддог доор ажиллаж байгаа хүмүүстэй их ээлтэй зөөлөн. А дээр байгаа хүмүүстэйгээ их тийм хатуу өх юм уу нэг талаас хаалгатай. Сонсноос их өөр хүн байсан. Тэгээд битээр одоо олон жил хамт ажиллаж байна. Найз нөхөд болсон л доо. Их юм сурсан. Дараа нь та өөрөө хууль зүйн сайд болсон энэ салбарыг толгойлж ажилласан. Сүүлийн жилүүдэд энэ хууль шүүхийн шинтгэл гэж их яригдлаа. Та энэ шинтгэлийг ер нь юу гэж харж байгаа вэ? Хэр үр дүнтэй зүйл болж өнгөрөв? Нарийн ширийн гиз дотор л орохгүйгээр харахад хэлэхэд бол харамсалтай урагшаа явсангүй шүү дээ. Нэг хэсэг урагшлуулах гэд нэлээ үзлээ. Тэгээд өөрийнх нь тухайн үеийн сайдын өөрийнх нь намын журмын нөхдүүд нэг хурал нь дэмтсэнгүү дараагийн сайд нь гарч ирээд нэлээ хэсэг нь буцаалаа. Үндсэн хуулийн цэц чигсэн хууль зөрчсөн байнад нэлээ хэсэг нь буцаалаа. Энэ дэр зүгээр харж яхад намын дээр ямар байх нь хамаагүй. Онол дээр юу гэж үчих нь хамаагүй. Тэр Герман Японд яаж байдг нь хамаагүй. Амьдрал гэж өөрөө асар том шалгуур байна шүү дээ. Монголын өөрийнх нь амьдрал байна. Монголын хуульчдын онцлог байна. Монголын нөхцөл, Монголын хөрсөн дээр аль нь буух нь, буул яаж буух нь гэдгийг мэдрэх нь илүү чухал юм болов уу гэж боддог. Би ч гэсэн залуу байхдаа, залуу хуульч байхдаа бид цайд болчоод энийг ч ингэж өөрчлөе, энийг ч ингэж өөрчлөе гэж асар их тийм оргилын сэтгэлтэй л байсан үү л дээ. Даац тарахад дээр нэмд орж ерөнхий прокурор нь алтан хувийг тийм ээ. Бид нар мөхөрлөө. Энийг ч ингэдэг юм аа. За чи очиод тэгвэл тэр дөрөв дээр нь очиж хараадах. Дөрөв дээр ажиллаж байгаа прокуратурата нэг уулзаадах. Дөрвөн шүүхснэртэй нэг уулзаадах. Дараа нь дээч шүүхэнтэй уулзаадах. Тэгээд амьдрал дээр наадах чи яаж байдгийг нь хараадах гэж. Тэгжээж энэ чинь ойлгож эхэлж байгаа байхгүй юу? Ном бол номороо. Амьдрал амьдралаараа. Мэдээж Монголын нөхцөлд хөргөн, Монголын нөхцөлд тааруулна. Монголынхаа амьдралд нийцсэн. Тэгээд Монгол хүнд өөрт нь ээлтэй ийм хууль эрх зүйн тогтолцоо бий болгоно гэдэг нь маш их нэг талаас цаг хугацаа, нөгөө талаас асар их туршлага амьдралын ухаан шаардсан ажил байна. Тэгээд ярихаар салбарыг одоо мэрэгжлийн хүн одоо удирдах тухай сүлүүд их яригдчихээн тий. Та энэ тал дээр ямар барь суурьтай байдаг вэ? Мэрэгжлийн хүн заавал салбарыг удирдах ёстой юу? Эсвэл сайн менежер одоо сайн одоо удирдахч хүн байхтал одоо болчтгийм болов эсвэл?
Ер нь сайдын ажил гэдэг бол явсаар агаад миний бодлоор бол менежер ажил байхгүй. Менежер ажил. А гэхдээ улс төрийн туршлагатай, улс төрийн мэдрэмжтэй. А тэгээд маш сайн ажил зохион байгуулах чадвар. Ийм хүний л ажил байхгүй. Жишээ нь одоо эрүүл мэндийн сайдыг л эмч хүнээр тавих тухайл асуудал одоо маш их хэрэгжиж байна. Нийгмийн эрүүл мэнд, эрүүл мэндийн салбар, тэрний санхүүжилт, тэрний зохион байгуулалт эн чинь бусдаа тэрний эмч хүнээс шал өөр ажил байгаа байхгүй. Эн чинь үндсэндээ менежерийн ажил байгаа байхгүй. А энэ дээр бол жишээ нь одоо юу гэдгийг манай Ганди сайд ч гэдэг юм уу, одоо энэ Ламбач юм уу тийм ээ. Улс төрийн мэдрэмжтэй, туршлагатай. А тэгээд юмэг зүгээр нэг ингээд эмчийн нүдээр хараад ахараасаа илүү том зургаар харж чадах асуудал бол амин чухал байгаа байхгүй. А гэтэл зарим яам дээр гарцаагүй мэрэгжлийн хүн хэрэгтэй. Жишээ нь одоо юу гэдэг нь хул зүйн яам. Хулзун сайд гэдэг бол зөвхөн яамны ям толгуулж байгаа хүн биш шүү дээ. Тэр чинь тэр салбарыг бүхэлд нь барихаас гадна Монгол улсын засгийн газрын хуулийн зөвлөх байхгүй юу? Засгийн газрын хуулийн зөвлөх. Засгийн газрын орж байгаа гарж байгаа бүх хуулийн бичиг баримтууд хулзун сайдын гар үсэгт байхгүй юу? Тэгээд тэр хүн бол яг хуульчийн ажлыг хийх хэрэгтэй болч байгаа. Эсвэл сангийн сайд. Гарцаагүй санхүүч хүн хэрэгтэй байхгүй юу? Нөгөө алтарт Марубаныгийн хэрэгээр таник монголчууд их сайн мэддэг те. Та яагаад засгийн газрын одоо нөгөө алдсан шүхэд ажиллах багийг толгойлж ажиллахаар болсон бэ? Зайн дэч биш шүү дээ. 2000 онд дөнгөж ажил аваад шин засгийн газар бүрэлдэл 7 хоног шахах багтал Марубаны гэдэг компани засгийн газараас 28 сая доллар нэхэмжлэл Лондонгийн шүхэд нэхэмжлэл гаргацсан шүү дээ. Тэгэхэд хариу өгөх хэрэгтэй болсон. Тэгээд засгийн газрын тогтоолоор намайг ажлын хэсгийг ахлагчаар нь томилсон. Энэ дээр бид нар 4 жил ажилласан. Монголд том ажлын хэсэг гарсан, гадаадад том ажлын хэсэг гарсан, гадны өмгөөлөгчдөд авсан. 4 жил ноцолж байгаа нэг цаана гарсан. Олон улсын шүүхэд тэгвэл ялалт байгуулахын тулд ер нь юу чухал гэдэг юм дээр анхаарах. Сая манай засгийн газар чинь хан ресурс 70 сая долларын өрөнд орчлоо шүү дээ. Монголчууд бид нар чинь ер нь тийм муу зуршилтай шүү дээ. Ялангуяа төрийн албан хаагчид дунд доод шатндаа шүүхэн үйл томсралдаг. Шүүхэн шийдвэр ержил байдаг, гаржил байдаг. Ялангуяа төртөө холбоотой шийдвэрүүд нь хэрэгждэг. Төр аж ахуйн нэгжүүдийг өрөнд оруулчаад шүүхэн шийдвэр гарчаад байхад 40 төлбөрөө төлөөгөө шүүхэн шийдвэр ажил байдаг тийм ээ. Тэр нь хэрэгждэг. Эсвэл шүүхээс нэг одоо шүүх хурал зарлчаад байхад өмгөөлөгч нь өмгөөлөгч өгдөгцөө гэж шүүхэд 7 хоног, 2-7 хоног заримдаа хэдэн сараар хойшлууллаа тийм ээ. Энэ шүүхтэй хайхрамжгүй ханддаг хандлага бидний ер нь хэрэгтэй ч гэдэг байхгүй. Ялангуяа гадагшаа гаргахлаар. Тэр гадны шүүхэд гадны арбитрт монголчууд бидний дотоодын муу заршил, зуншил тийм ээ. Энэ бидний шүүхтэй хайхрамжгүй ханддаг бол ерөөсөө сонирн биш асуудал шүү дээ. Нэхэмжлэл ерөөсөн үү? Ерөөсөн. Хугацаа тавьсан үү? Тавьсан. Энэ хугацаанд багтаж тайлбар өгсөн үү? Өгсөн бол авлаа, өгөөгүй бол цаашаа явлаа. Ямар ч тайлбар үндслэл одоо шалтгаан сонирн биш шүү дээ. Би энэ дээр л бид нар ер нь илүү их алдаад байна уу да гэж боддгийн. Та сая хариуцлага гэж ярьж байна. Хариуцлагатай байх хэрэгтэй. Тэгвэл энэ хан ресурсын хэрэг дээр манай улс хариуцлагатай хандаж чадсан болов уу? Ер нь Монгол улсын засгийн газар ялах бололцоо байсан болов уу? Тэгвэл би нарийн ширийн энэ мэдэхгүй учраас бололцоотой байсан уу, бололцоогүй байсан уу хэлж мэдэхгүй юм. А 100 сая шийдвэрийг ямар ч байсан гэсэн засгийн газар багсаа дал болгосон байна. Энэ сайн хэрэг. Мэдээж огт төлбөр төлөхгүй шийдвэр гарсан бол бүр сайн. Гэхдээ энэ дээр миний одоо анхаарал татаад гэх юм уу гайхаад байгаа нэг юм байна укгүй. Хан ресурс гэж Канадын компани 70 сая доллар төлөх боллоо гэл ерөөсөө хэвлэлээр нэг бужигнаал. Төлөх үү, төлөхгүй юу, хин буруутай, буруугүй гэдэг буу асуудал болж байгаа байхгүй. Гэтэл энэс чинь гадна 40-40 шүүхэн шийдвэр байна шүү дээ. Гадаадынханд болохоор төлөхсөд болохоор л ингээл зээл авч байгаа төлчдөг. А засгийн газар монголчууд та Монголын аж ахуйн нэгж иргэдтэй 40 тэрбум төгрөгийн төлбөр байж шүү дээ. 15 оны эцсийн байдлаар Монгол улсын засгийн газар дотоодын 116 иргэн аж ахуйн нэгжид 46 тэрбум төгрөгийн төлбөртэй байгаа хгүй шүүхэн шийдвэртэй. А энийг ерөөсөө төлдөг. Улсын төсөвтө 2.3 төгрөм суулгацсан. А энэ болохоор асуудал биш. Тэр аж ахуйн нэгжүүд өндөр хөлтэй зээл аваад зээлээ төлөөл цалингаа тавьж чадахгүй дампуураал ингэ байж идэг. Энэ бол юмч тоодгүй.
нөгөө тэр хөвлийн баг хорол тэр хариуцлага тооцох асуудал юу ч болоогүй. А хаан ресурс гэхэлэр л асуудал болоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө монголчууд бид шүүхтэй яаж хандж байна аа? Нэг талаас шүүхийн шийдвэрт яаж хандж байна? А нөгөө талаар төр засаг энэ иргэд аж ахуйн нэгжлийнхээ эрх ашгийг яаж хамгаалж байгаа? Өөрсдөө тендер зарласан шүү дээ. Нөгөө аж ахуйн нэгжүүд чинь өөрсдөө засан газарт очиод мөнгө өгчөөгүй шүү дээ. Өөрсдөө санаачлагаараа гэрээ контракт хийчихээгүй шүү дээ. Тендер зарласан, тендерт оролцсон засан газар энэ ажлыг хий, энэ бараг нийлүүлээ гэсэн. Тэгэхээр нөгөөдөөлн засагтай итгээд төр засаг мөн ихсвч нь хотлоо хэлчихгүй мөнгөний нөхөөс гэж найдаад өндөр хөвтэй арилжааны зээл аваад ажлыг хийчдэг барагийн нийлүүлчдэг засан газар мөнгө нөгдөв. Энэ цаана өчнөө мянган хүн ажиллана байж, орлого нь байж, амьдрал нь байж, тийм ээ. Ийм хариуцлагагүй явдалтай эвлэрч болох уу? Энийг төрөж ярмаа санагдаад байгаа байхгүй. Мэдээж хаан ресурсын асуудал чухал, тэрийг төлөх хэрэгтэй ойлгомжтой. Монголчууд бид нар чи өөрөө өөртөө дэмжиж засгийн газар нь өөрөө өөртөө аж ахуйн нэгжүүдийг монголчуудын ажлын байраар хангаж дэмжиж цалинтай байлгаж яаж бид хөвчих гэсэн байгаа үст. Мөнгөгүй гэж баах юм хэлгэждэг. Тэгэд болохгүй одоо харж байгаа дараа жилийн сонингоор дахиад тендер, дахиад концесс зарлсан. Өмнөхөө өгөөгүй гэж дахиад тендер концесс зарлж яах юм бэ? Надтай 7 хоногийн өмнө замын 13 компани захирал ирж уулзсан. Хөрхий шүүхийн олон төрөнт өрөөний өртөө. Тэгээд оо хууль зүйн тусалцаа дэмжлэг гоож явж байгаа. Шүүхийн шийдвэр гарц одоо бид нар яах вэ? Төсөлт мөнгө сух байхгүйгээд өгөхгүй байна. А бид нар ерөөсө он дуустал нэг 12 сая доллар одоо авах гэсэн юм а. Тэдний нийт авах ёстой мөнгө нь 700 сая доллар яригдж байгаа байхгүй. 12 сая доллар аваад бид нар зүгээр ажилтныхаа цалин таймаар байна гэж байгаа байхгүй. Тэр авсан тоног төхөөр хэмжих төлбөрийг төлөх биш. Ажилтныхаа цалин таймаар байна гэдэг байгаа байхгүй. Ийм л хүнд байдалд орулж шээ. Одоо тэгээ яах ёстой юм бол засгийн газар шин тендер зарлах, шин концесс зарлах. Энэ гадагшаа дотогшоо томилтоор явдаг энэ олон шин ажил хийхэх оронд эхлээд өмнөх өрөө төлөх ёстой. Хамгийн түрүүнд өргөө болох хэрэгтэй. А дахиад өөр зээл авах юм бол энэ зээлэрээ аж ахуйн нэгжүүдийнхээ өрийг эхлээд төлөх хэрэгтэй. Нэгдүгээр. Хоёрдугаар төр засгийн газар энэ бизнесийн энэ аж ахуйн үйл ажилд хутгалтаж оролцдог энэ аж ахуйн нэгжүүдтэйгээ уралдаж өрсөлдөж тэднэртэйгээ бизнес хийдэг тэднэрийн хүнд байдал болон шахдаг хинч төртөө өрсөлдөж чадахгүй шүү дээ, тийм ээ. Энийг төр өөрөө жоохон зайхан барьмаар байгаа байхгүй. Зээлэр бол хөвчихгүй шүү дээ. Өөрийг өглөө болгоод бид нар хөвчихгүй шүү дээ. Монгол төр хийх ёстой хамгийн гол ажил нь шийдвэр гаргах ёстой байхгүй. Асуудлын шийдлийг олдог, шийдвэрээ гаргадаг, бодлогоо гаргадаг, шийдвэрээ гаргадаг, а шийдвэрээ тууштай хэрэгжүүлдэг. Энэ төрийн ажил байхгүй. Ерөнхий сайдны шийдвэр гаргаж чаддгүй. Их хурлаар барьцаалагдсан. Ерөнхий сайдны шийдвэр гаргах байтга юм уу төрс ерөнхий сайд энэ ерөнхий сайд гэж хэлж байгаа юм шүү дээ. Энэ институцийн хувьд ярьж шүү дээ. Би энэ сайттай ажиллаад сайт ажиллах гэсэн сайттайгаа ажиллаж чадахгүй шүү дээ. Би тэгвэл ийм төсвөр ус орны хөгжүүлмөрөө нэг төсөв бариад орохлоор нь тэрийг тас авчдаг. Шийдвэр гаргадаг эзэнтэй. Шийдвэрийнхээ төлөө хариуцлага хүлээдэг. А тэгээд гаргасан шийдвэрээ тууштай хэрэгжүүлээд үр дүнгийн үздэг ийм тогтолцоо бүрдүүлэхээс нааш бид нар хөгжлийн хурцсах Монгол хүний хүрж байгаа төрийн үйлчлэгийг сайжруулах, чанарын сайжруулах маш хүндрэлтэй. За, цаг гаргаад бидэнтэй ярилцсан танд маш их баярлалаа. Танд ажлын өндөр амжилт хүсье. За, танд ч их баярлалаа. Болзоонд уурж ярилцаж, миний санаа бодлыг сонссонд. Танд их бас ажлын их амжилт хүсье өрөө. За, баярлалаа.